Та нарт би нэг зүйл харуулъя маш сонирхолтой байх бах. За энэ бол намайг үздэг үзэгч нар маань надад өгсөн ийм бэлэгнүүд байгаа. Энэ яаж ингэж надад ингэ бэлэг болж ирсэн бэ гэхлээр би янз бүрийн үйл ажиллагаа, эсвэл янз бүрийн ивент, том байгууллагуудын би янз бүрийн ивент дээр очиход эсвэл би өөрөө дэлгүүр дээр ингэ байж байхад надад ингэ айгуу гоё бэлэг намайг үздэг үзэгч нар маань өгсөн маш их сэтгэл, маш их цагтл. Тэгэхээр надад зориулж ингэ өгсөн ийм гоё бэлэгнүүд байгаа. Тэгээ зарим нь энэ доор байна. Би та нарт харуулж үнэхээр чадахгүй. Ингээ би бүр ямар сайндаа ийм кардонын цаасанд ингээ хийчихсэн. Тэгээ зарим нь манай дэлгүүрийн бас агуулгах дээр үлдчихэж тэгээ би дараа нь бас дахиад ийм бичлэг хийхээр бол та нарт үлдсэнийг нь харуулнаа. Гэтэж өнөөдөр надад одоо манай гэрт байгаа. Эдгээр надад өгжсэн. Одоо бүр жилийн өмнө надад өгжсэн бэлэгнүүд хүртэл энд байгаа. Би бүгдийг хадгалдаг. Unboxing хийгээд бичлэг хийцгээе. Алинаас нь эхлэх вэ? За эндээс эхэлчихье да. Энэ болохоор сар тэгээ өөрөө зурсан байлээ. Тэгээ артталт нь энийг надад нэг хөөрхөн хүү бэлгэлсэн юм а. Би зургийг энд оруулчихъя. Тэгээ би зургийг дарж болох уу гэж байгаа дарсан. Яа. Баярлалаа. Ийм гоё сар зурж өгсөн. Тэгээд энэ өлөг гөрүүлгээ битцэн. Чами 2025 оны 8 сарын 24 энэ өдөр болохоор би дэлгүүр дээрээ ивенттэй байсан. Тэр үед надад ингээд зориулж ингээ хийж өгсөн байгаа. Би энийг уулын тэр шкафныхаа дээр тавьдгийн. Энэ нэг тавиурныхаа. Тэгээ даанч нөгөө бичлэгэн дээр маань ингээ катлагчдаг болохоор ерөөс та нарт харагддаг юм л би тийш тавьдаг. Энэ сарыг би уулын яг энэ дээр тавьдаг байхгүй даанч та нарт харагддаг юм уу? Гэхдээ зүгээрээ би ингээд гой гой бэлгэнүүдийг ингээд гэртээ декор болгоод маш их гоё тавьдаг. За энэ болохоор ааруул намайг бас хөдөө орон нутгаас нэг хөөрхөн үздэг охин хурж ирээд надаа юм манай нутгийн эдээшүү чамигчгийг надаа юм хөрхөн ааруул өгсөн. Бараг 2 сарын өмнө хаа. Арич 2 сар хүрээгүй маань. 1 сар хагасын өмнө. Тэгээ би ингээ муудахгүй тулд ингээ тас хөлтөөч гэсэн байгаа. Хөдөө орон нутгаас маш олон хөөгтүүд хүмүүс үздэг юм байлээ. Тэгээд маш их баярлаа. Тэгээ хөдөө орон нутгаас бүр зөрөөд ирэн зай хамгийн амар бүр санаа зовмоор чамс 1000 км-ийн цаанаас зорж илцээ. Захнаас ирсэн тий. 1000 км. Эрдэнэс та манай хэд борч өмг орсон. Тэ хөрхөн тэгэл аав нар дагуулаад ирнэ, ээж нараас дагуулаад ирнэ. Тэгэл чи хэл хаанаас ирснэ хэл гэл. Орангаа чил чи хаанаас ирснэ хэл гэл. Өмөр хангаа гэл хөгтөд. Тэгдэг тэгэл аав ээж нар тэгэл энэнийг охинтой уулзахын тулд таасан тэрнээс намайг зовоож ирж байгаа юм гэл. Өрхий тэгэл аав ээж нар хадаал ууралж байгаа юм л та. Тэгтээ зарим гоё хөөрхөн аав ээж нар бас байдаг. Стонэрэ ямар хөөрхөн юм бэ энэ гэл надтай амар хөөрхөн хандж манддаг эцэг эхчүүд байдаг тэднэрт бас маш их баярлаа. Тэгээд бүр хаасан холоос аав ээжгээ тэгэж махлан байрна надтай ингээд уулзах гэж битээ ягараа аав ээжсэн тэрнээс болоо надаа бас ингээд дургу болох ингээд шалтгаанууд ингээд нэг болоод байгаамаа. Зөндөө олон орон нутгаас ирсэн хүмүүс маань ингээд нутгийн эдээг надад өгсөн. Тэгээ би бүгдийг ингээд гоё идээд дуус одоо үлдсэн байгаа л одоо энэ байна. Тэгээ энийг одоо ингээд жоорлоод өвөл сайхан ингээд болохгүй бол ингээд усан твтэж ягаад идэн гэж бодож байгаа. Энд болохоор байж та энд нэр дээл байгаа. Надад нэр дээл бэлгэлсэн. Йой. Маш гоё нимкэн юм цагаан дээл надад бэлгэлсэн. Надад таарна. Ямар ч тач нэг их өгсөн санагдаад байна. Миний санджаар миний ой санамжинд ихтэй зүгээр юм ингээд дээл би ингээд надад болно гэж юу гэдгсэн чинь зүгээрээ чи аваа гэд надаа ингээд гэл өгсөн тэл хүүхдэнд тийм танд манай ээж өгж байгаа ингээд надаа ингээд хөөхөө дээл өгсөн. За бүтэн давчилж мовчлоод яах вэ нөгөө микрофон ингээд тэглээд ямар ч тач надаа энэ дээл бол яг гоё янзын ингээд таарчхан над мадмаар өмсчхөөр юм гоё дээл надаа бэлгэлсэн. Би бүр шок. Йоо энийг хараач тэр YouTube champion бүсийг энэ дээр ингээд зурцсан байгаас тэ ингээд чами мами гээл. Энэ болохоор ийм аяга ингээд юм уудаг дээшээ харсан сав. Яа тэгснэ энийг ингээд скотчцсан байгаамаа. Дотроо чихэртэй. Хүнд дээшээ харсан сав өгөхдөө заавал дотор нь юм дүүргэж идэх хөстэй гэж Монголын нөгөө соёл эдэж штэ тэ. Тийм амар хөөрхөн байгаа. Зарим бэлгэнүүд нь үнэхээр холигдсон байгаа шүү. Уучлаарай нөгөө манай дэлгүүрийн худалдааны зөвлөх эсвэл нөгөө би янз бүрийн ивентэнд оронгоо тэнд ажилтдаг нөгөө нэг арын албанд ажиллаж байгаа хүмүүс байгаа шүү дээ. Тэр хүмүүс ингээ бэлгэнүүдийн бүгдийг ингээ нэг тооронд ингээ багцлаад хийчдэг ч юм уу те. Яг тийм үйлдэлүүд болцсон байгаа шүү. Ямар ч тач зарим нь дутуу байгаа гэхдээ аль болох би бүгдийг нь харуулах гэж хичээнэ. Гэм гоё чимба будаж муцсан. Бүр бүтэн будаж муцмаас 800k Chami YouTube Champs winner in 2024 гинэ. Тэгээд баяр хүрхий. Дараагийнх нь болохоор нэлийн цэнхэр өнгө дамгаалсан юм бэлэг байгаа. Энэ одоо ингэ цэцэг бүр гатцсан. Гэхдээ би ингэ хадгалж байгаа. Надад өгж байгаа юм уу? Баярлалаа. Ямар хүрхий юм бэ? Яа, цэнхэр өнгийн баглаа маглаа. Чи зөриүүлж
ирсэн үү? Яа, надад нэг хөөрхөн аав хүү хоёр бэлгэлсэн байхгүй юу? Чамаа цэнхэр өнгөнд дуртай хэрч манай хөө цэцгийн дэлгүүр ороод чамд ингээд цэнхэр өнгийн юм баглаа цэцэн ингээд бэлдсэн шүү гэ. Надад ингээд хөөрхөн өгсөн амар багаастай. За энэ болохоор Stitch. Энийг арталтаа ингээд тавьчих. Бас юм цэнхэр цэцэг надад бэлгэнд ирсэн. За дараагийнх нь ийм тавчиг углаш байна. Би нэг өмсөтгий. Надад таарах байх гэж найдаж байна. Вала! Онгоц юм шиг байна. Пууж мууж юм уу? Нэг тийм зүйл юм шиг байна. Надад жаахан багдчихээн. Гэхдээ нэг юм хатуу биш болохоор холгож молохгүй юм байна. Тийм ямар хөөрхөн юм бэ нэг хартаа. Надад маш их чихмэл бэлгэнд ирсэн. Энийг хардаа. Энийг бас хардаа. Энийг бас хардаа. Нэхмэл туулаа. Энийг харалтаа ингээд амар гоё юм ба. Энэсээ зарагддаг туулаа юм болов уу? Арьсгүй л үттэй ямар ч шошиг мошиг байхгүй байхыг бодвол гараараа хийсэн юм шиг байна. Баялаа ямар гоё би маш их чихмэл дахиад ч байна уу зөндөө байна. Чаран цэнхэр өнгөөр чами гээд маш томоор биччихсэн байна. Надаа бас нэг хөөрхөн охин бэлгэлж байсан. Чами гэсэн цэнхэр өнгөтэй бугуувч, цагаан өнгөтэй бугуувч байна. Гараараа хийсэн юм шиг байна. За гарлуу ингээл орж байгаа л ингээ зүгээлээ. За энэ ингээд дуусчихлаа. Эднэрийг түрийн доошо тавьчих. За энэ дотор болохоор маш гоё ийм зураг бас байгаа. Өөрөө зурсан гэсэн заяо. Энэ арталтаа чами гэд битсэн байлээ. Баярлаа. Энийг би бас өрөөнд дээрээ нэг юм декор болгоод тавина. Mystery bag юм биш үү? За энийг онгойлгоцгоё. Дотор нь юу байгаа мэдэхгүй. Энийг хамгийн ихэнд гаргаж үзүүлэх хэрэгтэй байсан юм байна. Нэг дугаартай бүгдийн дугаарлалчих. 2 3 гэдэг тоонуудтай байна. Уруул өнгөлөгч байна. Арталтнаас захиа байна. Гэр бүлээрээ Солонгос явахдаа авсан юм. Нэрэл үнэхээр Солонгос юм байна. Баярлаа. Гоё черийн нэртэй байна. Одоо 2 номертайг задлаа. Хичнээн ч номер байгаад байгаа юм. Тэгээд энийг бас Солонгосоос авсан юм биш үсттэй. Үзэг бай. 3 дахь нь lollipop бай. 4 дахь нь бохвен дотор нь. Би нэг бичлэгэн дээрээ шивгатай бохонд аягүй дуртай гэж хэлжсэн. Тэгээд надад шивгатай бох өгсөн юм шиг баялаа. Одоо 5 дахь нь хамгийн сүүлийнх нь. Ваа, юм гоё зүйлт байна. Миний гаранд багтчихлаа. Ваа. Ямар гоё mystery bag вэ? Энэ бэлгэний уутны зураг яасан. Хөрх юм би те. Дотор нь зөндөө гоё зүйлс байна. Өн чинь баг ном юм биш үү? Дотор нас юм амттууд байна. Ийм зүйл байна. Энэ надад байгаа шүү дээ. Яг энэ. Би харуулъя. Аваад ирлээ. Энийг хардаа. Энэ хажуу талынх нь уруулын бодог байхгүй. Надад яг энэ байгаа. Минийх яг дуусах шат руугаа орж исэн. Бүр яг минийхтэй адилхан байна. Өнгөгүй юм шиг харагдаж байгаа ернээсээ уруулан дээр яг түрхэнгүүт өнгөтэй байдаг байхгүй юу? Нэг хідүүлээ амсаад үдчихв. Айгуу гоё. Харагдаад ахын Солонгос ямар нэгэн зүйл юм шиг байна. Задлаадах энэ юу юм бэ? Өдрөө ийм халбахтай юм. Сонирхолтой юм те. Юу юм бол? Мөхөлтс байна штэ. Зармаг. Вау. Тим жүжигчин жах шиг те. Энэ бичлэгний маань спонсор байгаа. TikTok дээр нэлээд од болоод байгаа. Тэгээд би нөгөө нэг номин сэв заргадаг гэхээр нь гэрийнхэн дотлоо сэв орж утсан чи байхгүй дууссан гэж наадгийн. Тэгээд номин сэв энтрээр айгу хурдан дуусаад байгаа юм лээ. Харалтаа ямар гоё юм бэ? Шоколадтай төрлөн. Вау. Энэ арай нэг бөөрөн тэн ингээ хайлж. Энэ ямар гоё өнгөтэй юм бэ? Тэгээд хүүхдэд ямар ч аюулгүй олон улсын чанарын стандартыг хангасан ISO юу ч үлээ амар олон сертификаттай юм аюулгүй бүтээгдэхүүн байгаа шүү. Монголын зах зээл дээр анх удаага худалдаанд гарч байгаа мини мейлц зармаг зүгээр ч нэг амттан биш. Энэ бол шинжлэх ухаанаар бүтсэн хамгийн кул бүтээгдэхүүний нэг юм. Хасах 196 хэмт хормын дотор хөлддөг. Монголд ийм зармаг дөнгөж орж ирж байгаа. Тэгээд хүмүүс амар худалдаж авч илээ. Яг ийм 4 төрөлтэй төрөл болгон өөр ингэсэн өвөрмөц амттай. Тэгээд танаа гэрийн ойрхон сэв номын интернет байх юм бол аваад амтлаад идээд үзээрэй. Ямар амар сайн багсан юм бэ? Ваа, дотор нь зөндөө гоё. Дахианууд байна да. Ваа, энэ миний нөгөө яг 100 мянган subscribe хүрдэг бичлэгэн дээрээ өмссөн байсан outfit байна. Баялаа. Хормогч. Энийг карта хормогч байна. Ямар зөвүүн өнгөтэй юм бэ? Ямагс зөндөл хоол хийж байгаа юм байна л да. Энэ бүр үнэхээр инээдтэй юм. Надаа ийм эмэгтэйчүүд минь витамин өгсөн. Энэ реклам биш болохоор би ингэж ячээ. Дотроо ийм юм байна. За энэ дотор бол ийм зүйл байна. Баахан л бугуувч байна. Маш олон бугуувчтай болж байна. Бүгдээрээ энийг хөөрхөн гараараа хийсэн гэж бодохоор маш их сэтгэл байгаа шүү те.
Нэг бас ингээд зүчи. Тэгээд ингээд гараараа зүүрэн левтэй болох нь дээ. Хажаа. Вала, муухай зурсан бол уучлаарай гинэ. Юу гэж дээ. Instagram дээр байдаг зураг байна. Өө, энийг харалтаа. Бүгдээрээ яг миний Instagram дээр байдаг гоё зурагнууд байна. За, задлаа. Ваа, за нэг цэцэг мэцэгтэй юм. Ола. Өнч бүр хоёр ширхэг юм биш. Гар нүрний ялчуур. Тэгээд та нараас буруугаар ойлгочих магадгүй. Энэ амттангуудыг надад нэг хүүхэд өгөөгүй. Маш олон хүүхдүүд надад ингээд нэгээр нь бэлгэлсэн байхгүй юу? Мэ чами ихчээ гэл. Тэгэл амчин цангч нөө зөндөө удаан ингээд зогсож байгаа мэ чами ихчээ сүү гэл надад ингээд бэлгэлээд одоо энэ сүүмөнийх нь хугацаа дууссан. Дараагийнх нь ийм хар удтай бэлэг байна. Дотор нь Капибара улбар шар өнгөтэй слайм байна. Ийм захиа. За тэгээд амттангууд байх шиг байна. Гисэн чинь ийм зүйл. Оо, чамигчид гинэ. Хөрх ингэ зинкрээр битсэн байна. Энэ одоо мөнгөний конверт байж тэнэгтгүү дээ. Гүйлгүү дээ. Чинээсээ мөнгөний тогтвол. Ямар үрх юм бэ? Цуглуулсан мөнгө хийсэн бах та. Энэ бэлгийг нь би хадгалнаа. Үрхгүй юм авч идэхгүй. Энийг би насаараа хадгална энэ мөнгө. Аял ойлголоо. Саяны бэлэг ийм улбар шараар дагнсан ийм өнгөний кодтой бэлэг байсан юм байна. Бэлэг маань дуусч өгдөггүй манайхаа бүр маш их. Энэ үнээр бас ууттай. Бид айлуулах гяс харуулах гэж чиж байна. Яа, энэ бүр дорсон сэтрэж шít. Энэ миний дублний өсгий байна. Би нэг ивент дээр ингээд очихдаа сүүлд нөөний би дэлгүүрийнхаа ивентг ингээ 2 өдөр очсон байхгүй. Тэгээ би бүтэн 12 цаг 10 цаг би ингээд цогсоогоороо байдаг байхгүй. Суучгал юм бол очер үүсчин. Очер ингээд хитрхийн ингээл урт болоод ирнэ. Тэгээ цогсоо заагуу ингээд цогсноос болоо миний ингээд дублний өсгий ингээд хугараад тэгээ надад солих гутал байхгүй. Тэгээд миний нэг дубль өсгийтэй нэг дубль өсгийгүй би ингээ бүтэн зогсоод орой 9-гээд гэртээ хараад би ингээ үйлээ. Миний үл зөрөөчлээ. Дубль нь одоо хаана ч юм хаягдсан бахуу. Тэгтээ ингээ өсгийг нь үлдчихэж. Маш их захиа байна өө. Бид нарыг энэ бүгдийг уншнаа. Ийм буувч байна. Буувч бол цэнхэр өнгөтэй байна. Энэ бас айгүй стресс гаргадаг нэг юм тоглоом юм шиг байгаа маа. Тэ сүүлийн үед хүүхдүүд айгүй хэрэглээд байгаа юм шиг үл тээ. Буутын харч л та ийм басын цэнхэр цэцэг мэцэгтэй. Бас нэг энэ жил айгүй од байгаа. Лаффу. Оо, энэ баг хормын бүгж юм биш үсттэй. Надтай гэрлээч. Ой. Гисэн чинь бас амар хөөрхөн цэнхэр хөхөнгөтэй өөрөө нэхэж хийсэн түлхүүрний осор юм шиг байна. Дараагийнх нь болохоор бас ийм хүүди байна. Энэ дотор бас нэг юм байна. Энийг онгойлгоч. Ингээд буувчаад зүвчээ. Дам миний зурагнууд байна. Ремлийн шавраар хийсэн зүгий байна. За, энэ мэдээж маш гоё чамиг зурсан зураг байна. За, дараагийнх нь болохоор энэ байна. Ийм эвтэй 4 амтны зурагтай юм аяг халбаг 2 байна. Нэг юм бяцхан захиа хавчуулчих. За, нэг ийм аяг байна. Ямар том аяг вэ? Тэгээ халбагтайгаа. Ваа, энэ юу юм болоо? Ой, харагдаж шүү. Шууд захидал намайг хүлээж авч байна. Цэнхэр өнгийн цуглуулганууд байна шүү дээ. Йоо, эцэст энэ их бугуувчны ард би зүйлттэй боллоо. Хамгийн анхны зүйлт. За, дахиад нэг юм цэнхэр өнгийн diamond бугуувчтай боллоо. Дандаа энэ юу байсан бэ? Ямар их юм өөрчвэ. Дахиад ийм бугуувч гарч ирж байна. Ерөөсө бугуувчаар их арвин биш шүү би. Зүйлтэ зүчхүү болох уу? За, зүч доо. За, зүйлтэ зүчглээ. Ямар харагдаж байна да. Цэнхэр өнгийн бокс байна. Оо, бүнд онголгот. Оо. Чамид гинэ. Маш гоё зүрхтэй юм. Захидлаа 7 настай үзэгчээсэн гинэ. Дөнгөөд бичиж сурж байгаа гэсэн үг үсттэй. Дахиад цэнхэр өнгөтэй. Бугуувч бодвол надад өгөхдөө амьд байсан сар наахта тий. Гоё үнэртэй синээс үнэртэй байсан юм биш. Дотор нь ил захидал байна. Чами гэсэн нэртэй. Гэсэн чинь артталт нь бичлэгэнд оруулахгүй байхыг хүсье гинэ. Харин тийм ээ, би одоо энэ захиа махийн зөвхөн өөрөө л уншия гэж бодож байна. Тэгэхгүй ингээ надад зориулж бичсэн юм олон нийтэд ингээ зарлчихлаар бас муухай л да. Тэгэхээр би бүх өгсөн захиаг нь бүгдийг өөрөө ганцаараа ингээ уншнаа. Дахиад ийм гоё хайрцагтай зүйл гарч ирлээ. Дотор нь зэвэн буувч шүү дээ.
Али бовч ингэ зүгтгий. Би одоо ингэ баахан бовчтай болж байна. Энэ дотор маш их захиа байгаа. Бүр маш их. Одоо би та нарт ингэ нэг нэгээр нь харуулах ямар ч боломжгүй. За бас ийм цэнхэр өнгөтэй чами гэсэн гоё. Яг хаалх шиг гоё зүйл. Энийг хартаа. Энэ би өмнө ийм байсан юм байна. Тэгээ одоо ийм болсон юм байна. 100,000 subscribe special видеог маань бас зурсан байна. Энэ дээр үлэг гүрүүл гэд бас зурсан байна. Энэ чами гэж миний YouTube-ийн profile харагдаж байна. Бяцхан үзэгч Мишель 20 насны төрсөн өдөр урьдчилан баяр хүргэе. Миний төрсөн өдрөө надад өгсөн юм шүү дээ. Энэ дэвтэрний нүүрэн дээр нь чами лист гэсэн байна. 12 хуудастай дэвтрийг ингээд дүүргээд гой зүйлсүүд бичсэн байна. Миний бүр зүрх сэтгэл бүр нэлтэн бүр ингээд ах юм. Ингээд их юм цэнхэр өнгийн тухтуутай надад зориулж бичсэн юм загтлууд байна. Загтлуудыг бол энэ бичлэгэн дээр бол үнэхээр яагаад ч уншиж амжихгүй маа. Ийм хавчаар бас байна. Та энэ загтлыг ганцаараа уншаарай гинэ гайс. Селфидийг нэг удаагийн гарын сав маавн гэ бүр бичээд ийм юм. Лабу бүтэ стикер. Надад унших хэвээр маш их загтал байна энэ нараа. YouTube-ийн лого могоо бас зурчихсан. Ширэн дээр тавьчих. Энэ нэрт янзтай тоглох юм байна да. Баярлаа. Энийг хэн өгсөн юм болоо? Буувчнууд байна. Бүгдийн зүүнэ. Бүгдийн зүг гэдэг ингээд. Дахиад захтал гэд чами гэд. Гоё төсөө зөндөө байна уу? Энийг надад 6 сарын 1-нд бэлгэлэж байсан юм байна. Ням Эрдэнэ гэдэг хүүхэд надад ингээд бэлгэлсэн байна. Тэгээд юу гэдэг юм бэ? Гамтаж орчин үеийн хүүхдүүдэд нэлээ тренд болж байгаа юм шиг байл ингээд гараараа хийдэг ингээд базаж кайф авдаг. Гоё тоглоом юм шиг байлээ. За нэг юм керамиктэй харьцаг гарч ирлээ. Дотор нь шарсан төмснээ. Keychain. Би бүр аяга халууцаад байна. Ингээ гараа хөдлөх болгонд ингээд саржигнаад ахараас айгу сонирхолтой лээ. За ямар ч тач бүгдийг нь unboxing хийчих шиг боллоо. Зарим нь орхигдсон байж үнэхээр магадгүй. Маш их загтал, маш их та нарын өгсөн сэтгэл шингэсэн бэлгэнүүд зарим нь манай дэлгүүрийн арын өрөөнд байгаад байгаамаа. Тэгэхээр би дараа нь хэрвээ та нар хүсэх юм бол part 2 гэж хээ та нар комент бичээрэй. Би харж байгаа шийдээд хийхсгээ шийдээ. Тэгээд ямар тач бугуувчаар маш их баян боллоо. Юу л байна? Бугуувч мэдээж та нарын маш гоё гараар бүтсэн бугуувчнуудтай боллоо. Зарим хүүхдүүд бол миний загтлыг бити бичлэгэн дээр уншаарай, зөвхөн өөрөө л уншаарай гэж. Зарим нь бол бичлэгэн дээрээ заавал гаргаад өгөөрэй гэсэн байна. Гэтэ ингээ бүгдийг ингээ унших юм бол энэ бичлэг маань ингээ 2 цаг 3 цаг болохоор байна. Маш их загтал. Тэгээ би бүгдийг ямар ч тач өөрөө бол уншина. Би одоо аруулаа хийдээд загтлуудаа бүгдийг өөрөө уншлаа. Тэгээ дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Нэг ингээ шалжигнуулаад ээж юмар юм шүү. Баяртай. Үлгэрүли арах би гаригтэн тагагон болоо. Яа. Үлгэрүли Harus tidak,